Сайн байцгаана уу? За, өнөөдөр OG Bro-гийнхаа дууны Наманчлал гэдэг дуун дээр reaction хийцгээе. Эхэлцгээе. OG Bro. Та нар энэ аяыг сонсож байна уу? Энэ одоо энэ сүүлийн үеийн аянууд бүгдээрээ юу яагаад юм? Одоо энэ яг гоё энэ Монгол ая одоо энэ ятга байж байна, морин хуур байж байна. Аймаар гоё хослуулж байна. DJ. Оо, энэ араас тийм. Нэр аймаар юу юм тий. Эхэлтэй юм. Би хэзээ цанхүү болж чадахгүй байж магадгүй. Гэхдээ хэзээ ч бужуугийг хүсэхгүй, энэ үнэн шүү. Хүүгийнх нь өнгөрсөн амьдралын үгийг үгүйсгэж магадгүй ч урмыг тань эвдлээд хайдагч та итгэхээ болдоггүй. Яг надад өртөө юм шиг бүх зүйлийг надад өгөх ёстой юм шиг. Залуу нас гоо сайхнаар тань хооллож хүн болох ёстой юм шиг. Гэтэл би таны хэлсэн үгнээс дандаа зүрнэ. Хийсэн хоолыг тань идэхгүй гарan цаанаа нэг л ёртой юм шиг. Хүүхэд байхдаа би ядаж арай дээр байсан уу? Хийсэн үйлдэл бүр нь буруу, хүүхэд өсгөх хэцүү байсан уу? Худлаа хэлж байгааг минь мэдсэн ч итгэх хэцүү байдгүй. Хэзээ нэг өдөр ухаан суундаа гэж хүлээж суудаггүй. Юу чгүй хоосон амьдралыг дүүргэж болдгийг би танаас харсан. Өгөх бэлэг байхгүй болохоор төрсөн өдрийг минь мартсан дүрс гэж байсан. Жоохон байсан ч тэр шаналлыг мэдэрсэн. Одоо л нэг хүн шиг амьдарнаа гэж хүн тэмцээр. Шагнал авсан ч шоронд суусан ч намайг хайрлахаа болихгүй. Хайрлуулж хүссэн хэрнээ би хүнийг хайрлахыг мэдэхгүй. Хэлэхийг хүссэн үгээ таны нүд рүү хараад хэлж чадахгүй ч хэлээ хатсан хүн чинь ахиж худлаа хэлэхгүй. Гүн ээжээ хүн гүн харанхуйгаас гэрэл рүү нүүн өнгөрсөн өөрийгөө уучлахгүй. Гэхдээ таны төлөө бууж өгөхгүй. Гүн ээжээ хүн гүн харанхуйгаас гэрэл рүү нүүн өнгөрсөн өөрийгөө уучлахгүй. Гэхдээ таны төлөө бууж өгөхгүй. Өөрийгөө үзэн ядаж хосож харамснаа. Алдааг сүрч дийлж таныхаа өмнө босож харуулнаа. Сэтгэл сэвтээсэн бараан тортгийг хусаж арилгаад шинэ хуудас эргүүлээ зүг зүгт мөрөө гарганаа. Мөнгө нэр хүнд архи тамхи олон зүйл намайг булшилсан. Маргааш гэхдээ гэрэлтэй хүлээж байгааг та сануулсан. Нүглийг минь нулимсаараа ариусгаан амьдралын хамгийн хэцүү бүхнийг даван туулж та харуулсан. Би хэзээ ч бууж өгөхгүй, учир нь та бууж өгөөгүй. Амтыг нь мэдэр гэсэн шиг бурхан бүх зүйлийг зүгээр өгөөгүй. Хар амиа чи бод гэж үтгэр зүүдэн чивэнсэн ч таны хайр зүрхэнд байгаа болохоор муу бодлоо гიშгчихсэн. Сүүн үнэрт бурхны сүг залгилж ургасан. Салхи шиг хүүгээ хазаарлах гэж бодлын мананд цүрхэрсэн. Өрөө үнэлж хүүгээ хүлээн сүгээ үргэж хүүгээ ерөөн та минь байгаа болохоор хүүгийнх нь бүх зүйл дүүрэн. Гүн ээжээ хүн гүн харанхуйгаас гэрэл рүү нүүн өнгөрсөн өөрийгөө уучлахгүй. Гэхдээ таны төлөө бууж өгөхгүй. Гүн ээжээ хүн гүн харанхуйгаас гэрэл рүү нүүн өнгөрсөн өөрийгөө уучлахгүй. Гэхдээ таны төлөө бууж өгөхгүй. Энэ ёстой зүрх рүү хийсэн дуу болж байгаа бас. Аа, гоё гоё үхтэн юм. Тэгээ энэ яг энэ хэсэг юм. Хайц чаа. Бичлэгийн дараагийнх нь. Хосож харамснаа. Алдааг сүрч дийлж таныхаа өмнө босож харуулнаа. Сэтгэл сэвтээсэн бараан тортгийг хусаж арилгаад шинэ хуудас эргүүлээ зүг зүгт мөрөө гарганаа. Мөнгө нэр хүнд архи тамхи олон зүйл намайг булшилсан. Маргааш гэхдээ гэрэлтэй хүлээж байгааг та сануулсан. Нүглийг минь нулимсаараа ариусгаан амьдралын хамгийн хэцүү бүхнийг даван туулж та харуулсан. Би хэзээ ч бууж өгөхгүй, учир нь та бууж өгөөгүй. Амтыг нь мэдэр гэсэн шиг бурхан бүх зүйлийг зүгээр өгөөгүй. Хар амиа чи бод гэж үтгэр зүүдэн чивэнсэн ч таны хайр зүрхэнд байгаа. Болохоор муу бодлоо гიშиг чигсэн. Сүм үнэрт бурхны сүг залгиж ургасан. Салхи шиг хүүгээ хазаарлах гэж бодлын мананд зүрхэрсэн. Өрөө үнэлж хүүгээ хүлээн сүгээ үргэж хүүгээ юрөн та минь байгаа болохоор хүүгийнх нь бүх зүйл дүүрэн. Хүн ээжээ хүн гүн. Respect, bro. Ямар гоё шат юм бэ. Нүг мөхөн. Bro, сая нэг шоронд суучаад гарч ирсэн. За, тэр бол өөрөө хэлж байсан тэр нэвтрүүлэг дээр алдаа байсан. Маш том алдсан. Миний дүнд одоо битгий хэрэглээрэй. Угаасаа тэр хар тамхи гэдэг зүйлийг хараал тэцсэн болж штэ, тэр яасан ч их мөнгөтэй үр зээл тавьдгийн, гар хуруугаа тастуулдیں۔ Бурхан миний тархинд бол ерөөсө буухгүй байгаа байхгүй юу? Аа, намайг хүүхэд залуу байхад бол байдаг л байсан зүйл л дээ. Би өөрөө хажуугаар нь яваад найзууд татаад үзээд үзэж байсан. Би өөрөө үзээчгүй угаасаа. Тэр сорж одоо харахын хувьд бол харж байсан. Тэгэхдээ бол хэрэглэж байгаагүй. Тэр бол зөв хүний ухамсарын асуудал. Угаасаа юм донтолт гэдэг бол дандаа жижигхэн юмнаас эхэлдэг шүү дээ. Нэг удаа, нэг удаа, дандаа нэг удаа. Тэгээ хоёр удаа, хоёр удаа. За, одоо хоёрхан удаа, тэгээ гурван удаа, дөрвөн удаа. За, тэгэл ерөөсөө цаашаа дуусаа. Тэгээ хамаг юмаа тавина, хүн луйвардна, дээрэндэнэ. Тэгээ үр зээл тавина. Маш их. Ер нь энэ бол донтолт гэдэг зүйлийг хэцүү шүү. Хар тамхинаас хол байгаарай залуусаа. За, тэгээ комментаас нь эхэлье. За, энэ дууны үг байна. Ямар аймар шат юм бэ? Уйлчлаа л гэж байна. I love my mom. Crazy шар ус болчлоо 3 удаа сонслоо гэнэ. Би бас анх ячаад бас нэг 3 удаа сонссон шүү. Nice, bro. Хайрлаж өссөн хэнээ би хүнийг хайрлаж мэдэхгүй. Энэ тооны үг нь гоё гоё үгтэй. OG bro, OG bro, OG bro эргэж ирсэн. Би бас OG bro-гийн тэр нэг челленж байсан юм аа. Шууд аян дээр шууд ер нь бол болохгүй байгаа юмнуудыг шууд ингээд шууд хэлээд ингээд раймаар ингээд дуулж байсан шүү дээ. Тэрийг би уг нэг дэмжиж байсан. Тэгээд данс яваагүй л дээ. Манай энэ залуу рэпчүүд одоо энэ хүмүүс маань энэ намд худалдагдаад байна. Одоо энэ секс цагаан богд гэдэг нэг хачин юм байж. Анх би их сайхан за дажгүй залуу. За ер нь их давгүй юм байна мэн гэж боддог байсан чинь одоо бүр байхгүй шүү. Тэгээд худалдагдаад одоо оюун эрдэнэ боов хөхөөд явцаа. Одоо тэр чигтээ авгайгаа зодно муу ёрын хар пиццта. Одоо ерөөсөө таалагдахгүй. Одоо би нэг нүдэрээ ч харахгүй. Хачин байна. Тэгээ одоо тэр нэг 290 гээд нэг хачин байна дээ бас. Сүнсэн худалдаж байгаа байхгүй юу? Тэр бол одоо энэ залуу хүүхдүүдэд тэгэл худлаа яриад тэгэл яг ясан дээрээ тэднээс нь тэгэл хулгай хийгээл явж байгаа шүү дээ. Та нарын боломжоос бүгдэнгийн ч боломжоос хулгайлцсан угаасаа. За, тэр яг хаа дургаар их шээ. Тэгээд ер нь бол Өвчр Брогийн дуунууд ер нь гоё. Би ер нь ихээхэн сонсдог. Тэгээд бол гоё ялаа. Ер нь энэ залуу одоо манай энэ хипхопчид юу яагаад байна л та. Энэ дээр үеийн одоо энэ дуунууд дээр одоо сэргээж дуулж гин. Тэгээд энэ гоё энэ яг ардын хөгжмөө хослуул дуулж байгаа байхгүй. Тэр надад маш таалагдж байгаа. Одоо энэ дараа би энэ Thunder-ын энэ Тэгрий гэдэг байж гин. Тэр мэр дээр одоо бол яа гал гал шууд нэрээ. Эндээ хэлэхэд бол энэ үедээс бол энэ Thunder яаж энэ OG Bro яаж гин. За, тэгээд зөндөө хүмүүс байгаа дөө. Тэгээ ингээд цагаад болохоор яг ингээд олж ирэхгүй байгаа ч гэсэн. Гоё гоё үлгэр дуурайлалтай залуучууд зөндөө байна. Амжилт. Тэгээ энэ реакшн ингээд дуусгая. Наа ингээд үздэг хүмүүсээ баярлалаа.